Хурлын дараа ирэх юм гэж шүдээ. Улсын хурлын 2022 оны 6-р сарын 17-ны өдрийн хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай 36-р тогтоолд мал ажихуй, газар тариалан, хүнсний үйлдвэр хадгалалт, тээвэрлэлт, худалдаа, хоол үйлдвэрлэл үйлчилгээнд стандарт техникийн зохицуулалтын шаардлагыг мөрдүүлэх, хүнсний сүлжээний үе шат бүрт хүнсний чиглэлийн үйл ажиллагааны зохистой дадал хяналт удирдлагын тогтолцоог нэвтрүүлэх, түүнийг баталгаажуулах эрх бүхий итгэмжлэгдсэн байгууллагын тоог нэмэгдүүлэх, хүнсний түүхийд бүтээгдэхүүний үйлдвэрлэл нийлүүлэлтийн явцад аюулгүй үзүүлэлтийн шаардлагыг бүрэн хангасан хэсэгт тавигдах, дотоодын хяналтыг нэмэгдүүлэх, хүндлэнгийн хяналтын тогтолцоог боловсронгуй болгох, хяналтын үйл ажиллагааг эрчимжүүлэх, газар тариалангаас нийлүүлсэн хүнсний түүхий эдийг дотооддоо босруулах бэлэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, дотоодын зах зээлд борлуулсан бүтээгдэхүүний чанар эрүүл ахуй аюулгүй үзүүлэлтүүдийн шаардлага хангасан бүтээгдэхүүнд олгож байгаа урамшууллын тогтолцоог боловсронгуй болгох, хоол хүнсний зөв зохистой соёлтой хэрэглээний талаарх сургалт сурчилгаа, соён гэгээрүүлэх ажлыг зохион байгуулах арга хэмжээнүүдийн хүрээнд органик бүтээгдэхүүний тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын төслийг боловсрууллаа. Хүн амын эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, баталгаат хүнсээр хангах асуудал үндэсний аюулгүй байдлын чухал хэсгийн нэг бөгөөд шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр судлан тогтоох судалгаа шинжилгээний ажил эрчимтэй хөгжиж, органик бүтээгдэхүүний үйлдвэрлэл өсөн нэмэгдэж байна. Сүүлийн жилүүдэд олон улсын түвшинд үйлдвэрлэлийн чиг хандлагад өөрчлөлт орж байгаль орчин, хүний эрүүл мэндэд ээлттэй хөдөө аж ахуйн органик үйлдвэрлэл, органик бүтээгдэхүүнийг дэмжиж байна. Энэхүү өсөн нэмэгдэж буй эрэлт хэрэгцээ нь халдварт болон халдварт бос өвчний хүчин зүйл, түүнээс урьдчилан сэргийлэх эрүүл аж төрх зан үйлтэй холбоотой ба Монгол улсын үндсэн хуулийн 2-р бүлгийн 16-р зүйлийн 1-р заалт хүн амьд явах эрхтэй гэсэн суурь зарчимд хамаарна. Монгол улсын хүн амын нас баралтад амьдралын буруу хэвшлээс үүдэлтэй зүрх судасны тогтолцоо хавдар болон хоол босруулах эрхтний өвчин зохилж статистик мэдээгээр 2021 оны байдлаар 65% эзэлж байна. Хоол хүнс өдөр тутмын хэрэглээ чанартай баталгаатай байна гэдэг нь биологи, хийм, физикийн альва хорт бодисоор бохирдоогүй байх асуудал юм. Хүн зөв зохистой хооллох, хоол хүнсний чанар баталгаажилт, хаяг шашхны талаарх мэдлэг авах органик үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих нь чухал юм. Хүн амын хоол тэжээлийн үндэсний 5-р судалгааны дүгнэлтэд эрүүл аж төрөх зан үйлийг төлөвшүүлэх, тэжээллэг хүнд ээлтэй байхлын гаралтай органик үйлдвэрлэлийг дэмжих, олон нийтэд сурталчлах, мэдлэгийг сайжруулах, органик брэнд бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох чадвартай органик бүтээгдэхүүн үйлдвэрлэх, түүхийд боловсруулах, баталгаажуулах, хяналт тавих, бүртгэл мэдээллийн сан байгуулах тогтолцоо бүрдүүлэх нь хүн амын эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангах эрхцөн орчин бүрдүүлнэ. Манай улс 2030 он гэхэд нийт хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний 5%-ийг органик баталгаажуулалтад хамруулах зорилт тавьсан бөгөөд энэ зорилт нь 2016 онд батлагдсан. Манай улс 2022 оны байдлаар 715 органик бүтээгдэхүүнийг 348 органик үйлдвэрлэл эрхлэгч үйлдвэрлэсэн бөгөөд үүнийг тухайн заасан сайтад бүртгүүлсэн байна. Эдгээр органик бүтээгдэхүүний дийлийн хувийг газар тариалангийн бүтээгдэхүүн эзэлж байгаа ба чанар орлогын хэмжээ харилцан адилгүй өнөөдрийн байдлаар албан ёсны тооцоо судалгаа гараагүй байна. Мөн иргэд органик бүтээгдэхүүний ашиг тусыг ойлгох нь дутмаг, дэмжлэг урамшууллын тогтолцоо хангалтгүй, органик бүтээгдэхүүний эрхцүүн таатай орчин бүрдэхгүй байгаагаас шалтгаалan төдийлөн хөгжиж чадахгүй байна. Хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хуулийн 25-р зүйлд зааснаар хуулийн 50%-аас дээш хэсэгт өөрчлөлт оруулсан тул шинжилсэн найруулгын төслийн хэлбрээр боловсрууллаа. Органик хүнсний тухай хууль гэснийг органик бүтээгдэхүүний тухай хууль гэж зохицуулах харилцаа хуулийн үйлчлэх хүрээг өргөтгөн эх орны үйлдвэрлэлийн органик бүтээгдэхүүний төрлийг нэмэгдүүлсэн болно. Хуулийн төсөл нь 5 бүлэг 18 зүйлтэй. 1-р бүлэг хуулийн зорилт үйлчлэх хүрээ нэр томьёоны тодорхойлолт органик үйлдвэрлэлийн зарчим. 2-р бүлэг органик үйлдвэрлэл эрхлэгчийн эрх үүрэг хориглох зүйлс орно. 3-р бүлэг органик бүтээгдэхүүний баталгаажуулалт баталгаажуулалтын байгууллагын үүрэг шашиглалт бүртгэл мэдээлэл. 4-р бүлэг органик бүтээгдэхүүний экспорт импорт худалдаа үйлдвэрлэл эрхлэгчдэд үзүүлэх дэмжлэг урамшуулал. 5-р бүлэг органик үйлдвэрлэл органик бүтээгдэхүүн тавих хяналт харилцааны
тогтолцоог тус тус тусгаж өглөө. Органик бүтээгдэхүүний тухай хууль батлагдсанаар байгаль орчин, экосистем, хүний эрүүл мэндэд дээлтэй органик үйлдвэрлэлийг дэмжин зах зээлд өрсөлдөх чадварыг сайжруулах бүс орон нутгийг хөгжүүлэх, орон нутагт ажлын байр бий болгох, органик хүнс бүтээгдэхүүнээр хүн амаа хангах, экспортод гарах боломж бүрдэх юм. Ингэснээр нэгдсэн үндэсний тогтвортой хөгжлийн зорилт 2030 болон Монгол улсын урт хугацааны бодлого алсын хараа 2050 дэвшүүлсэн зорилтуудад хүрэх юм аа. Ингээд улсын хурлын эрхэм гишүүдээ та бүхнийг органик бүтээгдэхүүний тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хилц хэсгийг шийдвэрлж өгхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, баярлалаа. Одоо төслийн талаарх байгаль